Bano. Bano. Hobart. Сайн байна уу? Ишгүй ах мөн үү? Мөн байна уу? За, тогтоо сайхан хаварч чинь үү та? Оо, сайхан хаварч юм бэ? Нийслэл Улаанбаатар хотоос FM радио дэлгөөнөөс тантай холбогдож байна ишгүй аха. Оо, за. За, тэгэхээр радиогаар дамжуулаад танд зориулж хаягдсан баярын мэнчилгээ ирсэн байна. Өмнөгөө аймгийн Хөрмөн суманд сууж байгаа хамгаа сайртай ав ишгүү таньда ороо дэлхийд ирэх хүн болон мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Уртын дуугаараа ухаажуулж, ухаан бодлороо хүмүүжүүлж, урмаар тэтгэн байж өсгсөн уул шиг түшигтэй аав таньда. Өвгийн голомтыг түйчилж, өөрөөсөө бусдыг хайрлаж, өндөр тэнгэрээ шүтсэн өршөөл буянтай аав таныхаа. Голомтыг тань залгах хүрн, голыг тань зөөллөн байж аргай, гэгэн цагаан сэтгэл тань гуниг хурхаас үрдэж, гундахгүй явж тайвшруулъя охин нь. Охин нь аавдаа хязгааргүй хайртай шүү, амьдралын минь түшиг тулгуур, ноён нуруу болсон сайхан аавыгаа дандаа хөндөлдөг шүү гэж. Энэ мэдчилгээг охин инхт тул болон хоёр хөөрхөн зээ охиноос нь зориулж өргөж байна. За. Энэ өгчөд гомгой амьдлуудтэй байгаа. Тэгээ хүүхдүүд нас энэ мэнчилгээг бас сонсох юм байгаа. Хүүхдүүдтэй хамтаж юу гэж хэлмээр байна? Одоо бас сайхан өрн цаг эхэлж байна тийм ээ. Аа, цаа хүүхдүүдтэй байгаасаа. За, тэгээд аавдаа бол. Айлтай шүү. Миний хоёр ч охин бие. Миний охин ч хүүхдүүд. Миний том охин байгаа. Тотай шүү аавдаа. За. Аавар их бахархдаг шүү. Тэгээд амьдралын минь хамгийн одоо сайхан зүйлсүүдийг зааж сургаж зөвлөж өссөн таньда маш их баярлдаг шүү. Тэгээд охин нь бас таныхаа үргэлжлэл учраас сайн сайхан явж таныхаа амьдралыг бас хариулах болноо гэж мэнчилгээ дэвшүүлж гэн. Тэгээд аавда өнсөлхийн жаргал гэсэн сайхан дугаар таны баяр дээр баяр нэмж гэн. Та утсаа барьж агаад мэнчилгээг сонсох уу? Яа, заа, яасаа. Thank you.
жаргалд түшкийгтэн үйлэдэл бай. Тэнгэр авдан сэтгэлэн дэлгээд үнэрлүүл мэрл бай. Тэгжэл миний зүрхэнд мэн нарн мандонда. Ялах багын сэтгэлийн мэн санаг амартал үрэн үсэч аамын авига би цүдэд ба алны тэн халуун санагдаад ба самса шархрах Ялах багын сэтгэлийн Санаг амартал үрэн үсэж аамын Өрх гэрийн амьдралыг нуруунд дарын өрч, үр хөөхөд биднийх амьдралыг залж, амьдралын хатуу бүхнийг сургасан аадмын та айл гэрийн нугаршгүй нэгэн багн ноён нуруу билээ. Ариун хайр нандин хүслээрээ дуудаж, амьнасаа амь тасалсан амь эрдэн минь хайрлагдсан өдөр бүр тань хамгийн жаргалтайгаар үргэлжилж өгөө гэд. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа Өмнөгоо аймгийн Хүрмэн суманд суугаа хайртав ишгүү танда төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэж Энэхүү мэдлэгийг охин Инхтуул болон хоёр зээ охиноос нь зориулж хүргэснийг бид бүхэн хамтдаа хүлээн авсан сонссон бол эргээд бас мэдлэгийн хээзэн ишгүү ахтайгаа дахин холболтыг үүсгэе. За ямар ч хэсэн охиныхын зүгээс зээ охтуудынхын зүгээс танд зориулаад сэтгэлийн өгтэй сайхан айдууны мэдчилгээг өнөөдрийн бас төрсөн өдрийнх нь баяр дээр баяр нэмээ гэж мэдлэгээ зориулсан юм аа. За тэгээ баярын өдрийг та сайхан тэмдэглээрэй. Танд эрүүлэнх урд удаанаасхыг хүсэн ерөө. За баярлаа баяртай сайхан баярлаарай. За